Байна. Од сүрэнгийн номын чимэг гишүүн асуултаа асууя. За, баярлалаа. Төсвийн хүрээний мэдээлэлтэй танилцлаа. Тэгээд төсвийн тогтвортой байдлын зөвлөлөөс гарсан зөвлөмжийг ч гэсэн харсан. Тэгээ ихээр засгийн газараас орж ирж байгаа энэ өргөн барьсан төсвийн хүрээний мэдээлэл маань бүх төсөөллүүд нь маш өөдрөг байгаа. Эдийн засгийн өсөлтийн хувьд ч гэсэн маш өөдрөг. Дотоодын нийт бүтээгдэхүүн, инфляцийн хувьд ч гэсэн бага байна гэсэн маш өөдрөг төсөөлөлтэй байгаа. Тэгээд яг өөдрөг байж болно л доо, өөдрөг байх амьдралд хэрэгтэй байх. Гэтэ төсвийн хүрээний мэдээлэл бол нөгөө өөдрөг байх амьдралын юу биш, бид нар энд хариуцлагатай, зөв төлөвлөдөг, зөв урьдчилан одоо дүн шинжилгээ хийж төлөвлөдөг, тэрнийхээ дагуу явдаг байх, цахилга баттай байх ёстой юм байгаа, тий. За, тэгвэл бид нар өмнө нь ч гэсэн 2025 онд, 27 оныг яаж төсөөлж исэн байна, одоо яачаад байна гэдгийг ингээ харахаар та бүхэн маань түрүү жил бол дотоодын нийт бүтээгдэхүүнээ бодит өсөлт нь 6.5% байна гэд төсөөлж ирсэн байна. Тэгтэл одоо бол үгүй яг 5.8% байх нэ гэд төсөөлөд ирсэн байна. Тэгтэл төсвийн тодорхой байдлын зөвлөл бол за нэг 5.5-аас 5.6 байх нэ гэд. Инфляц ч гэсэн бас тийм. Өмнө жил та бүхэн бас маш л өөдрөг төсөөлж ирсэн байна. Тэгэхээр засгийн газар яг өөдрөг төсөөлж байгаа ямар учир шалтгаан байна гэж үзэж байгааг би асуумаар байна л да. Одоо дэлхийн эдийн засгийн нөхцөл байдал ийм байна, тийм байна гэдэг энэ танилцуулгад дүн шинжилгээ зөндөөл байна. Тэгээ энэ өөрөө энэ нөхцөл байдал чинь өөдрөг төсөөлөл байх үндслэл болж нэгдүгээр чадж байгаа юм уу? За, төсвийн доктортой байдлын зөвлөлөөс гэсэн дүн шинжилгээ хийхдээ эдийн засгийн өсөлтийн ихэнх нь мал аж ахуйн салбар байна. Гэхдээ энэ бол 2027 онд үргэлжлэхээргүй байх шүү. Ялангуяа үйлчилгээний салбарууд чинь ерөөсөө уналтанд орцсон байна гэдэг дүгнэлтийг хийж байгаа. Тэг ингээ харах юм бол үнэхээр л одоо яг иргэдийн эсвэл жижиг дунд үйлдвэрлэл хамгийн их байдаг энэ үйл ажиллагаанууд, сервис буюу үйлчилгээний үйл ажиллагаануудын өсөлт бол маш бага байна. За, энд бол яг уу засгийн газрын тэргүүн улчралт сайдын одоо хийж байгаа чөлөөлийн санаачлага буюу бизнесийн эрх орчныг илүү чөлөөлж идэвхжүүлэх гэсэн энэ бол үр дүнгээ бол өгөх байх л та. Тэгээ нэгдүгээрт энэ өөдрөг төсөөллийн чинь үндсэл нь юу юм бэ л гэж асууад байгаа. Юунаас энийг гарч ирнэ гэж бодож байгаа юм бэ? Дэлхийн нөхцөл байдал ийм байгаа үед инфляц чинь гэсэн төсөөлөл ийм өөдрөг байгаа. За, хоёрдугаарт дагсан хууль дээр та бүхэн нөгөө нөөтийн тухай хуулийг хүчингү болохоор орж ирсэн юм. Тэгээ нөөтийн тухай хуулийг түрүү жил төсөвтэй дагуулж орж ирээд яг ингээд гарсан төсөв дарамт болно гэдг нь ойлгож байгаа. Гэтэ энэний араас та бүхэн иргэдэд бол бид нар хүлээлт үүсгэсэн байгаа. Үнэхээр амжиргаа хэцүү байгаа. Иргэдийгээ бид нар дэмжих татврын бодлого хэрэгтэй байгаа. 50% адилхан бүгдээрнгийн байна гэхээсээ илүү өмнө нь засгийн газрын төвшөнд боловсруулж исэн, сангийн яам маань оролцож исэн, улсын хурал дээр ч гэсэн хасуурын ган хуйг тэргүүтээ ажлын хэсэг би ч гэсэн орж ажиллаж исэн нөөтийн хууль байгаад байгаа, тий. Яг анхан шатны хэрэглээний 600 өнөө 800 мянган хэрэглээ болон одоо өрхийн гишүүн болгоноор нь энийг нь нөөтөөс нь 100% чөлөөлчий, энээс саадахыг нь үе шаттай бай гэдэг ийм шаталсан. Энэ бол яг өрхийн амжиргаа буюу яг энэ хэрэгцээтэй байгаа амьдрал ахуйг нь дэмжих энэ одоо бодлогод бол нийцэж байгаа гэж бодож байгаа хгүй. Шаталсан хэлбрээр наад захын хүнсээ авах энэ асуудалт нь нөөтөөс нь бүрэн чөлөөлөе гэдэг. Тэгэхээр энэ бодлого та бүхний дараагийн төсөв байд юм уу? Бодлогод орж ирэх үү? Эсвэл ингээл нөөтийн 50% буцаалтаа хүчингү болгоод дуусчих уу гэдэг дээр бас асуумаар байна. Ийм хоёр асуулт байна. За, ерөнхий сайд эхлээд хариулъя. Дараад нь эдийн засгийн хөгжлийн сайд бэлдэж байгаарай. За, нэмэгдсэн үрдгийн албан татврын хууль хэрэгжиж эхлүүл 1.6 их найдын орлого тасарнаа. Гэхдээ яг түрүүн би хэлсэн тэр потенциал төвшин, өнөөдрийн нөхцөл байдал, тэр output gap чинь өөрөө сөрөг байгаа ийм үед бол бид авч хэрэгжүүлэх арга хэмжээгээ зөв томьёолох хэрэгтэй. Би нөөтийн буцаалт бол яг энэ цаг үед нэн тэргүүний асуудал гэж бодохгүй байна. Засгийн газрын 4 жилийн үйл ажиллагааны хөтөлбөрч тусаагүй асуудал. За, манай засгийн газар бол яг энэ мөчлөг сөрсөн бодлого хэрэгжүүлэхийн тулд энэ цаг үед ажлын байрыг хадгалах тал руугаа илүү анхаарах учраас татврын ерөнхий хууль болон бусад хуулиуд нэмэлт өөрчлөлт оруулах төслөө өргөн барьсан. Үүний үр дүнд ажлын байруудыг хадгалнаа. За, инфляц тэгж их өөдрөг төсөөлөгөө. Энэ бол дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдэл. Нэг тийм өөдрөг бол биш. Яг го экспорт сайн байна. А гэхдээ импорт бол төдийлөн сайн байхгүй байна. Тийм учраас инфляц өсөх гол эрсдэл бол өөрөө Нийлүүлэлтээр шалтгаалж байгаа. Нийлүүлэлтийн гаралтай инфляц. Эрэлтийн гаралтай инфляц дээр бол эрсдэл харьцангуй бага. Нийлүүлэлтийн гаралтай инфляц бол өөрөө маш их эрсдэл дагуулж байгаа. Энэ юу гэхээр нөө шатхууны үнийн өсөлт. Харин ч сая засгийн газар бас нийт хэдийн хэлцээрүүдийг хийж энэ шатхууны үнийн өсөлтийг докторжуулсан. Дээрээс нь шатхууны нөөц бүрдүүлэх чиглэлээр бас Оросын холбооны улстай хэлцэл хийж энэ эрсдлийг бол амжилттай давлаа. За хоёрдугаарт бол гадаад валютын нөөцийг өсгсөн байгаа энэ 7.3 тэрбум долларыг цаашдаа доктортой хадгалж чадсанаар валютын ханшны үнийн өсөлтөд шалтгаална инфляц нэмэгдэх эрсдлийг бол бууруулна гэж тооцож байгаа. За нийлүүлэлтийн гаралтай инфляц дээр бол хүнсний бүтээгдэхүүний нийлүүлэлтийг дэмжих зайлшгүй шаардлага бол байгаа юм. Хүнсний бүтээгдэхүүний та хэлж чинь хүнсний бүтээгдэхүүн дээр ялангуяа өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнүүдийн үн өсөж байгаа. Тийм учраас энэ хөдөө аж ахуй хүнсний салбар дээр бол тодорхой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж ажиллаж байгаа. За худалдааны эргэлтийг сайжруулах чиглэлээр анхаарч чөлөөт худалдааны хэлцүүрүүдээ амьлуулах чигээр дэд бүтцүүдийнхаа бүтээн байгуулалтуудыг эхэлж байна. Өмнө нь бол зөвхөн экспорт талд анхаардаг байсан бол импортод нь аль алинд нь анхаарахын тулд хил гайл тээвэр логистикийн асуудал дахиж гаргахгүй байх дээр бол анхаарч бол ажиллана. Тийм учраас инфляц бол тийм өөдрөг төсөөлтөө бол биш ээ. Сая энэ тариалттай холбоотойгоор бас шатгууны асуудлыг бас шийдвэрлэсэн. Тэгэхээр бол энэ бодиттой ажил бол болж байна. Тэр хүнсний салбарт хэрэгжиж байгаа хөтөлбөрүүд үргэлжлэнэ. За ингээд төсвийн мэдээж урсгал зарлыг хэмнэх шаардлага бол дахин үүснэ. За инх хоёр сайд хариулъя. За эдийн засгийг их өөдрөг тооцсон байна гэж. За өөдрөг байгаа. 27-нд нэг 5.8%, ер нь дунд хугацаанд 6% эдийн засгийн өсөлтийг Монгол улс хадгалахаар байна. За нэг нүүрсний олборлолтууд нэмэгдэж байна. Гол нь нүүрсний олборлолт маань нүүрсний одоо чанартай боловсруулсан нүүрсний экспортууд нэмэгдэж байна. Хил дамсан дэд бүтцийн ажлууд хийгдэж холболтууд үндсэндээ дуусч ашиглалтанд орж эхэлнэ. За оюутлогын зэсийн баяжмал дахь одоо зэсийн цэвэрс агуулгууд нэмэгдэнэ. Төмрийн хөдөр олборлолт нэмэгдэнэ. Зэс болон төмрийн хөдрийн үнийн төлөв байдал өөдрөг байна. За мөн одоо ган цэвэршүү, ган зэс цэвэршүүлэх, нүүрс пиролиз босруулах үйлдвэрүүд, ураны олборлолт экспорт эхэлнэ. За хүнсний хувьсгал атрын дөрөв сагаалт хөтөлбөрүүд хийгдсэн одоо үр дүнгууд хадгалагдахаар байна. За энд эдрээ дэмжсэн Еврази эдийн засгийн холбоотой шинэ зах зээлийг нээх, идэвхжүүлэх ажлууд хийгдэж байна. За ингээ хүнд үйлдвэрийн бүтээн байгуулалт хил бол За хариултаа дуусгач. Инх хоёр сайд. Хүнд үйлдвэрүүд энэ хил холболтын төмөр замын гэдэг олон ажлууд эцлэн дуусах ер нь төгсөж байна. За эрчим хүчин салбарт бол баян болон бөөрөлжүүдийн одоо сэлэнгийн ингээд төслүүд сая сая ТЭЦ 5, 5 7 цахилгаан станц гэдэг олон төслүүд бол хэсэгчлийн ашиглалтанд орох ажил эхлэх юм том хүлээлттэй байна. За гадаадын хөрөнгө оруулалтаар санал болгож байгаа томоохон төсөл хөтөлбөрийн саналууд бас нэлээд тодорхой бас байж байна. Ганц энэ эдийн засгийн өсөлтийг бид өөрсдөө тооцооход нь олон улс яа тооцож маань хардаг. За олон улсын валютын сан бол 20 27 онд 5.3%-тай. Дэлхийн банк бол 5.5%-тай. Ази хөгжлийн банк бол 6% орчмоор тооцсон. Манай тооцоол 5.8% байна. Тэгэхээр энэ томоохон төсөл хөтөлбөрүүд эхэлсэн хөтөлбөрүүд үргэлжлэнэ. Бүтээн байгуулалтууд явна. Энтэй холбоотойгоор ажлууд өсөлт хангагдах одоо бүрэн болцоотой гэдгийг хэлэх хүсэж байна. За номин чимэг гишүүн тодруулж асууя. За яг хөө ингээд бас энэ юун дээр олон улсын байгууллагууд ч гэсэн энэ нэг яаж төсөөлж гин та бүхэн маань ч гэсэн яаж төсөөлж гин гэх тоо мэдээлэл байгаа. Тэгээ энэ дээр л хамгийн өөдрөг нь бол манай засгийн газар төсөөл байгаа. Засгийн газрын юу доктортой байдлын зөвлөлөөс ч илүү өөдрөг төсөөлтөй байгаа л гэдгийг хэлмээр байна. Тэгээ дараа жил мэдээж тоон гараад одоо гүйцэтгэл нь гараад ирэхээр бид энэ үнэн бодтой байсан уу гэдэг дээр үнэлт түгэлт хийнэ гэж бодож байна. Яг хөө ингээ харахаар бүгдээрээ л бид нар ярьж байгаа. Ер нь орлогын яг хөө их усрээ инх хоёр сайд бол илүү одоо уул уурхайн салбарын экспорт дээр тулгуурласан өсөлт нь энд өндөр байна гэдгийг төсөөлж байгаа юм байна. Тэгтэл одоо макро эдийн засгийн хувьд ер нь бол эрсдэлтэй байгаа гэдгээ хин хин хүлээн зөвшөөрж байгаа. Энэ үед бас зарлага маань нэмэгдэж орж ирж байгаа тий. Зарлага маань одоо нэмэгдэж энэ маань зөвлөлөөс ч гэсэн илүү бас илүү байна, өндөр байх ёстой гэдгээр 591 тэрбумын одоо зөрөөтэй тоо бас гарч ирж байгаа юм. Тэгэхээр энэ макро эдийн засгийн эрсдлийн үед зарлагыг нэмэгдүүлэх. За, энх хоёр сайд хариулъя. За, урсгал зардал нэмэгдэж байгаа. Эдийн засгийн идэвхжил, ялангуяа эдийн засгийн 47% бүрдүүлж байгаа худалдаа үйлчлэгээ, жижиг дунд үйлдвэрийн салбарт идэвхжил сул байгаа. За, эндээс бол төсвийг алдагтаа батлах, зарцуулалтаар дамжуулалт нийт эрэлтийг нэмэгдүүлэх, эдийн засгаа дэмжих ийм мөчлөгийг сөрөх бодлого хэрэгжиж байгаа гэсэн үг. А эсрэгээр эдийн засаг идэвхтэй сайн байх үед бол төсвийг ашигтай батлаад бид нар хуримтлал үүсгэдэг. Эдийн засаг халахаас одоо орчин сэргийг докторжуулдаг. Тэгэхээр 27 оны төсвийн хүрээнд дээр би төслийг 1.7 их 80 төгрөг буюу 1.5%-ийн одоо алдагталтайгаар төсөөллийг оруулж ирж байна. За, энэ маань өөрөө бидний 2027 оны 5.8% өсөлтийг хадгалах одоо зорилгод нийцэж байгаа. За, энэ төсвийн өөрчил байлаа. За, нөөцтэй холбоотой, нөөтөн буцаалттай холбоотой асуулт хөндсөн. Энийг их хурлд бас улс төрийн шийдэл